Баярлалаа тойм хөтөлбөрийн дараагийн сэдв эхэлж байна. Тэгэхээр бас залуучуудын хөгжилд ялангуяа одоо оюутнуудад хандсан бас нэг аян өнөөдөр эхэлсэн. Эрүүл оюутан хөгжлийн түүчийн оюутны эрүүл мэндийг дэмжих сарын аян эхэлж байгаа юм байна. Тэгэхээр оюутнууд аяны хүрээнд одоо 6 төрлийн өвчний үзлэг шинжилгээнд хамрагдах юм байна. 20-оос 34 насныхан дунд нөхөн үржихүйн өвчлөл их байгааг эмч мэрэгчлэтнүүд хэлж байгаа. За энэ нь эрүүл мэндийн боловсрол муу, амьдралын буруу хэвшил их байгаагаас залуучуудын дунд өвчлөл үүсэх шалтгаан байна гэж үзэж байгаа юм байна. За энэ талаар дэлгэрэнгүй мэдээлэл хүргэхээр студид манай сурвалжлагч анх хоёр ажиллаж байгаа юм а. Орой минь төргий. Орой минь төргий. За тэгэхээр оюутны эрүүл мэндийг дэмжих сарын аяны хүрээнд ямар ажил зохион байгуулагдах юм байна. За ямар ч байсан 6 төрлийн шинжилгээ бол авах юм байна, тийм ээ. За энэ сарын аяны хүрээнд бол зөвхөн энэ жил зохион байгуулж байгаа ажил бол биш. Нийтдээ нэг 7 жил орчим бол дандаа намар одоо хичээл ихтэй сургуулийн хичээл эхэлсэн үед бол энэ сарын аяныг бол өрнүүлдэг ба. За энэ жилийн хувьд бол яг оюутнуудынхаа энэ эрүүл мэндийн чиглэлээр тодорхой одоо урайтай явагддаг. За энэ жилийн хувьд бол яг энэ оюутны эрүүл оюутан за хөгжлийн түүчээ гэсэн энэ нэрийн хүрээнд дээр одоо зохион байгуулж байгаа. Тэгэхээр оюутнуудын хувьд бол дунд за өвчлөл бол маш өндөр зөнгөлтөг олон одоо зүйлүүд байгааг бол холбогдох мэргэжлийн хэлжийн тухайлбалд бол хоол боловс сургуулах одоо замын за бөөр амьсгал хотоодны архаг үрүүлсэл гээд энэ олон шалтгаанд өвчнүүд бол буурахгүй байгаа гэдэг энэ мэдээллийг бол мэргэжлийн одоо эмчнэр бол тайлбарлаж байгаа. За яагаад буурахгүй байгаа шалтгааныг бол оюутнууд маань бол одоо зөв хооллож чадахгүй за амьдралын буруу хэвшилтэйгээс болж энэ өвчлөлд бол өртөмтгий за буурахгүй байгаа нэг шалтгаан гэдгийг бол тайлбарлаж байгаа. Тэгэхээр нийт хүн амын 60% бол идэр одоо дунд залуу насныхан бол эзлэж байгаа. Тэдний дийлэх тэргүүн байранд бол оюутнууд бол эзлэж байгаа учраас эдгээр одоо хүмүүсийн залуучуудынхаа бас өвчлөлд анхаарч, эрүүл мэндэд анхаарч энэ аяныг бол жил болгон зохион байгуулж тодорхой үр дүн ахиц бол ажиглаж байгаа гэдэг мэдээллийг бол өгж байна. Тэгэхээр бас энд харамсалтай ч гэдэг юм уу ер нь бол өндөр тоотой өвчлөлийг бас хэлхэн нэрлэхэн зүйтэй болов уу гэж бодож байна. Энэ дунд залуучуудын хувьд бол бэлгийн замын халдварт өвчин болон за үр хөндлөлт бол хамгийн их өндөр байгаа гэдэг энэ үзүүлэлтийг бол мэрэгчлэлтний за эмчнэр бол тайлбарлаж байгаа юм. За үр хөндлөлт хийлгэж байгаа эмэгтэйчүүдийг бол насны бүлгээр нь авч үзэх юм бол 20-оос доош насныхан 5.3%, за 20-оос 34 насныхан 70%, 35-аас дээш насныхан эмэгтэйчүүд 24.7%-ийг бол эзэлж байгаа гэдэг ийм мэдээлэл байна. За үр хөндлөлтийн хувьд бол ер нь төдийлөн буурахгүй байгаа. Ер нь бол дамаа өсвөр насныхан хувьд бол энэ үзүүлэлт бол харьцангуй өндөр үзүүлэлттэй байгаа гэдэг ийм мэдээллийг бол бидэнд өгч байгаа юм. Тиймээс энэ оюутнуудынхаа эрүүл мэндэд за тэр дундаа одоо энэ тухайн сургуулийн удирдлагууд бас энэ оюутныхаа эрүүл мэндийн чиглэлээр бас бодлогын төвшөнд зам оюутныхаа сургуультай бас энэ аянуудыг бас давхар өрнүүлэх зайлшгүй хэрэгцээ шаардлага бий байгаа гэдэг зүйлийг бол бас өнөөдөр энэ аяныг зохион байгуулж байгаа төлөөлөгчдийн зүгээс бол хэлж байсан юм а. За мөн судалгаан дээрээс үүсгэхэд бол зарим одоо хүмүүсийн ярьж байгаа тайлбар дээр бол энэ эрүүл мэндийн даатгалтай оюутнууд маань төдийлөнсөө хамрагдаж чадахгүй байна. За үүнийг бол илүү хамрагдах байдлыг бол нэмэгдүүлэх шаардлагатай гэдэг энэ зүйлийг бол хэлж байсан юм а. За ингээ үзэгч та бүхэндээ албаны хүмүүсийн тайлбарыг хүргэе. Тэгэхээр өнөөдөр энэ аяныг зохион байгуулсан талуудын одоо байр суурийг хүргэх зүйтэй энд бол одоо нийгмийн эрүүл мэндийн үндэсний төвөөс гаргасан судалгаа за мөн дээрээс нь одоо эрүүл мэндийн яамны бас нийгмийн эрүүл мэндийн чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа мэрэгчнүүдийн яриаг та бүхэндээ хүргье. 2012 онд бол 2000 орчим оюутан залуучууд бол архины судалгаа хийгдсэн байдаг нийгмийн эрүүл мэндийн үндэсний төвөөс. За энэ эдгээр оюутан залуучуудын 89.3% нь арх цогтруулгандаа хэрэгжилж үтснийхаа дараа бол одоо тасарч гэж ярьдаг шүү дээ, тэгж үтсэн гэсэн ийм одоо маш өндөр тоо байдаг. Тэгэхээр манай оюутан залуучууд бол арх цогтруулганд хэрэглээ бол маш өндөр байна. Энэ нь бол бас нэг талаасаа одоо тэр оюутан залуучуудын хичээлийн байр амьдрах орчинд бол одоо 8 нэрийн бараа караоке одоо энэ арх сотруулгандаар үйлчлэлтэй газрууд маш их хэмжээний тэр одоо оюутан залуучуудын амьдардаг газрууд бол 500 м дотроо маш их олон тооны байгаа нь бол судалгаагаар гарсан байдаг. За нөгөө талаасаа болохоор эрүүл мэндийн үзүүлэлтээр манай оюутан залуучуудад 15-аас 24 насныхан маань бэлгийн замаар дамжих халдварын 38.7%-ийг эзэлж байна гэсэн ийм тоо байна. За мөн одоо 20-с 34 насны охид эмэгтэйчүүдийн үр хөндлөлтөд орсон тохиолдлын тоо нь бол 70% эзэлж байна гэсэн ийм одоо тоон үзүүлэлт байна. Тэгэхээр бид нар одоо нийгмийн эрүүл мэндийн үндэсний төв юун дээр анхаарч байгаа нь оюутан залуучуудын одоо зан үйлийг өөрчлөх тал дээр сургалт туршлагааг илүү эрчимжүүлэх шаардлагатай байна. Зөвхөн эрүүл мэндийн салбар биш юм аа. Энэ бол боловсролын салбаас мөн одоо орох ёстой байна. За хүүхэд гэр бүл залуучуудын одоо төлөө ажил
эрхэлдэг төрийн бус байгууллагуудын хамтын оролцоо чухал учраас энэ одоо эерэг хандлага эрүүл оюутны хөгжлийн түвшээ. Хүн эрүүл байж ижил хөгжил дэвшил дахиж гаргана. За архаг болон архаг одоо хууч өвчтэй хүмүүс маань бол ямар ч одоо ажлын амжилт гарахгүй гэдэг үүднээс бол сурал сурчлагыг 6 төрлийн одоо сэдвээр сурал сурчлагаар зохион байгуулахаар төлөвлөж байна. За оюутан залуучууд нөгөө талаасаа болохоор одоо нөгөө зөв зохистой хэрэглээ байхгүй. За мөн одоо түргэн хоолыг маш одоо ихээр хэрэгэлдэг. За ширхгийн хоолыг ихээр хэрэгэлдэгээс хамааралууд бол хотоодны архаг үрсэл, хеликобактерийн үрслийн одоо эслэх бол маш өндөр байгаа нь бас эрүүл мэндийн үзүүлэлтээр гарч байгаа. Тэгэхээр бид нар одоо үүн дээр үндэслээд зөв хоололт нэгдүгüрт нь. За хоёрдугаарт нь бол оюутан залуучууд маань хичээлийг хийхгүй явж байгаад одоо ажил амралтаа зохицуулахгүй явж байгаад стресс их хүртэж байна. Энэ талаасаа бол хүнд одоо ярилцах хин нэгэнд одоо сэтгэлээ уудлах эсвэл одоо хүний өөрийгөө нээх бусдыг хүнддэг талаас стресс менежмент гэж юм алга байна гэдэг үднээсээ стресс менежментийн талаар. За хоёрдугаарт нь бол саяны хэлсэн одоо тулгамдаад байгаа бэлгийн замаар дамжих халдварын тохиолдлуудыг яаж сэргийлэх вэ? Мэдээж одоо тэд нар маань оюутан залууч маань бэлгийн идэвхтэй амьдралтай эрүүл хүмүүс эрүүл байлаа гэд нөгөө талаасаа одоо заавалчгүй одоо хувь хүний ариун цэврээс яаж сахих вэ? Гуравдугаарт нь бол ийм, дөрөвдүгээрт нь бол гэр бүл төлөвлөлт байна. За энэ талаасаа бол одоо сая хэлсэн тоон баримтан дээр тулгуурлаа. Заавалчгүй эднэрт хэрэгцээ байгаа учраас бид нар сурал сурчлагыг явуулахаас өөр аргагүй юм аа. Оюутнууд бол энэ сарыг бол бас хүлээдэг тийм ээ. Тэгэхээр өмнө бид нар бол оюутны эрүүл мэндийг дэмжих сар бол 9 сараас эхлээд зохион байгуулагдаж байгаа. 11 сарыг дуустал бол зохион байгуулагдана. Хуучин 1 сар зохион байгуулагддаг байсан бол одоо 11 сарыг дуустал зохион байгуулагдана. Гэсэн юу гэсэн үг вэ гэхээр зэрэг тодорхой үе шаттай. За 9 сараас эхлээд бол ихтэй сургуулиуд оюутнуудын одоо энэ эрүүл мэндийг дэмжих сарын ажлын хүрээнд бол тодорхой төлөвлөлт явагдаад дараа нь бол эрүүл мэндийн даатгалд хамруулах ажлыг зохион байгуулж байгаа. За дараа нь бол одоо даатгалд хамрагдалт сайжирсны дараа бол эрүүл мэндийн урьдчилан сэргийлэх болон тодорхой зохилон тохиолдож байгаа 6 өвчний эрт илрүүлэхт бол оруулах ийм одоо зохион байгуулалтаар явагдаж байна. Яг оюутны эрүүл мэндийн асуудал чухал юм а гэдгийг салбар гуруулаа ойлгосон одоо ямар нэгэн асуудал ажлын хэсэг дуудах тийм ээ эсвэл хамтарч шийдвэр гаргах энэ дэр бол бүгдээрээ хамтарч идэвхтэй оролцож байгаа. Энэ бол хандлага бол аягүй сайн болсон тийм ээ. Оролцоо бол аягүй сайн болсон. Нөгөө талаар бол оюутнууд бол энэ асуудлыг хүлээдэг. За энэ эрүүл мэндийн асуудлаар бол тодорхой сургалтанд хамрагдчих юмсан тийм ээ. Мэдээлэл олчихсан гэж хүлээж байна. За энэ одоо аяны хүрээнд бол бас үзлэг шинжилгээнээс гадна тодорхой сургалтын гарын авалгыг боловсруулж бид нар оюутнуудад багш нарт бол тараадаг. За энэ хүмүүсийн одоо албаны их сурвалжуудын ярианаас харж байхад бол оюутнуудын дунд яалтч одоо нөхөн үржихүйн тийм боловсрол хэрэгтэй юм байна гэдг нь харагдчихээн л та тийм ээ. Ирээдүйд залуу хүмүүс одоо бие яаж зөв авч явах уу, нөхөн үржихүйн боловсролыг ямар хэмжээнд эзэмшиж цаашид яаж гэр бүл зохиох уу гэд эрүүл мэндтэй холбоотой олон тийм асуудлууд гарч ирдэг байх бас хандлага чухал гэдэг чинь. Ер нь өөрөөр энэ өвчлөл яагаад буурахгүй байгаа бэ гэдэг дээр ямар тайлбар хэлж байх юм бэ? Тэгэхээр өвчлөл яагаад оюутны дунд буурахгүй нэ гэдэг шалтгаанд хэд хэдэн тайлбарыг бол мэрэгчлэн өгж байсан. За нэгдүгээрт бол оюутнууд маань бол яг таны нэлдгээр нэг эрүүл мэндийн боловсролын мэдлэг муугаас бол ерөөсөө өөрсдийнхөө эрүүл мэндэд анхаарахгүй байгаа нэг шалтгаан. За хоёрдугаар шалтгаан нь ерхий боловсролын одоо сургалтын тогтолцоонд эрүүл мэндийн хичээл хасагдсанаас одоо шинээр хийж байгаа оюутнууд маань эрүүл мэндийн агааш шатны мэдлэггүй байгаа. Энэ одоо өвчлөлийг нэмдүүл бас нэг шалтгаан гэж байгаа. За гуравдугаарт нь бол оюутнууд маань цаг байхгүй, мөнгө байхгүй учраас бид нэр ямар нэгэн байдлаар бол эрүүл мэндэд өөрийгөө хувьяасаа ингээ үзүүлэх юм боломж болцоо алгаа гэдэг энэ үднээс бол өөрсдийнхөө эрүүл мэндэд анхаарахгүй байгаас өвчлөлийг илүү одоо нэмэгдүүлэх шалтгаан болж байгаа гэдэг зүйлийг бол мэрэгчлэлтний зүгээс бол тайлбарлаж байсан юм. Тэгэхээр ер нь бол тухайн одоо их сургуулиудын удирдлагын захирлуудад бол одоо эрүүл мэндийн даатгалаас одоо бүх оюутнуудынхаа эрүүл мэндэд анхаарал хандуулж эднэрийг одоо эрүүл мэнд байлгах энэ чиглэл дээр анхаарлаа хандуулж ажиллаж байгаа гэдэг үүрэг болгосон боловч за ихтэй сургуулиудын захирлууд бол одоо хэрэгжилтийг бол сайн хангаж чадахгүй байгаа гэдэг энэ зүйлийг хэлж байна. За өнгөрсөн онд л ихэд нийт оюутнуудын нэг 51 орчим хувь нь л одоо энэ эрүүл мэндийн даатгалд бол хамрагдсан гэдэг энэ үзүүлэлт байна. Тиймээс энэ эрүүл мэндийн даатгалын хамрагдалтыг бол улам илүү цааш нь нэмэгдүүлэх боломж болцоо бол бий гэдэг зүйлийг бол хэлж байна. Тиймээс оюутнуудын эрүүл мэндийг хамгаалах за энэ одоо оюутнуудыг эрүүлжүүлэх чиглэл дээр илүү одоо бодлогын түвшинд
хамтын уялдаа холбоог бол илүү сайжруулах зайлшгүй шаардлага хэрэгцээ байгаа гэдэг мэдээлэл өгч байсан. За үргэлжлүүлэн та бүхэнд бас өнөөдрийн хүүгүүд гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газар, за эрүүл мэндийн яам, за нийгмийн эрүүл мэндийн үндэсний төвлөрийн хамтран энэ аяныг бол зохион байгуулж байгаа. Тэгэхээр эдгээр энэ эрүүл мэндийн даатгалд хамрагдах боломж бололцоо ер нь яагаад юунаас болоод ямар асуудал дээр бас гацаад байгаа. Ер нь цаашдаа энэ асуудлыг яаж илүү одоо хүртээмжтэй болох чиглэл дээр яаж анхаарч байгаа гэдэг тайлбар бас яриаг авсан байгаа. Одоо үргэлж. Хүн амын нийт хүн амын бол 34% бол 15-аас 34 насны залуучууд буюу одоо өөрөөр хэлэх юм бол залуучуудын өвчлийн тухай хуулинд заагдсанаар залуу хүмүүс бол эзэлж байгаамаа. Энэ нь юу харуулж байна вэ гэхээр Монгол улсын хүн амын нийт хүн амын 3/1-ийг бол залуучууд эзэлж байна гэсэн үг. Тийм учраас бол залуучууд бол ганц одоо Монгол улсад биш, дэлхийн хүн төрөлхтний одоо ирээдүйн хөгжлийн чиглэл одоо хойч үе баталгаа болсон ийм одоо гол хүн амын бүлэг байгаа. Тэгээ хоёр Монгол улсын хувьд бол яг оюутны одоо эрүүл мэндийн даатгал, оюутнуудыг хорт туршлаас одоо урьдчилан сэргийлэх тэр арга хэмжээ бол маш одоо яаралтай авч хэрэгжүүлэх ийм арга хэмжээ байна гэж бол олон судалгаагаар бол нотлогдсон байгаа. За нэгдүгээрт бол энэ оюутнуудын хувьд бол энэ эрүүл мэндийн даатгалын үйлчлэгээ яагаад чухал юм бэ гэхээр оюутан хүн болгон өөрөө энийг мэддэг боловч тэр болгон хэрэгжүүлж чаддгүй тийм нөхцөл боломж бол байхгүй. Яагаад вэ гэхээр тухайн оюутан бол өөрөө аливаа нэг аймаг, нэг сумаас ирсэн байдаг. Үндсэн одоо иргэний үнэмлэхэн дээрх хаяг, үндсэн одоо хаяг бүртгэл юмнууд нь бол одоо орон нутгийн харьяалтай байгаад байдаг. Энд ирээд одоо эрүүл мэндийн аливаа үйлчилгээнд бол хамрагдах гэхээр тухайн одоо харьяа дүүргийн одоо тэр харьяаллаас нь болоод оюутнууд бол тэр болгон эрүүл мэндийн үйлчилгээг авч чаддгүй. Тийм учраас бол энэ оюутнуудыг бол эрүүл мэндийн тэр чиглэлийг энэ тэр дэмжлэгийг үзүүлэх төрөөс одоо явуулж байгаа бодлогыг оюутнуудад бодитойгоор хүргэх энэ чиглэлд бол бидний өнөөдрийн санаачилж байгаа эрүүл оюутан гэсэн энэ аян маань бол эхэлж байгаамаа. Энэ жилийн хувьд бол бид бүхэн энэ одоо хувийг нэмэгдүүлэх мөн одоо энэ хувийг нэмэгдүүлээд бүр 100% хүргэх хэмжээнд бол одоо ажиллаж байгаа. Энэ утгаараа боловсрол, соёл шинжилгээ, ухаан, спортын яамны одоо харьяа сургуулиуд маань 9 сарын 15-наас одоо 11 сарын 25 хүртэл үндсэндээ нэг улирал дагнсан одоо энэ эрүүл мэндийн аяныг зарлцсан ажиллаж байна. Энэ хугацаанд бол ихтэй сургуулиуд өөрсдөө оюутнуудаа хамруулах мөн ихтэй сургуулийн оюутнууд одоо түрүү хэлсэн харьяал харгалзахгүй эрүүл мэндийн ямар нэгэн төвүүдээр үйлчлүүлэх юм бүрэн эрхтэй байгаа. Зарим ихтэй сургуулиуд маань оюутнуудаа дэмжиж шинээр элсэж орж байгаа оюутнуудынхаа одоо эрүүл мэндийн үзлэгийн төлбөрийг бол одоо сургууль өөрсдөө хариуцаж бас гаргаж байна. Зарим нэг нь бол одоо хуучин оюутнууд буюу одоо 4-5 дугаар 3-4 дугаар курсын оюутнууд маань өөрсдөө эрүүл мэндийн даатгалд хамрагдах энэ үйл ажиллагаанд бол бүрэн оролцож яваа гэж бид бүхэн харж байна. За тэгэхээр оюутан залуучууд руугаа чиглэсэн хууль өргөцсөн бодлогын хувьд гэсэндээ ахиц твшилтийн зүйл олон бий. Тэгэхээр энэ жилийн залуучуудын хөгжлийг дэмжих тухай хууль батлагдсан. За энэ хуулийн өрөөнд ч гэсэндээ ер нь залуучууд руугаа чиглэсэн нөхөн үржихүйн эрүүл мэндийн боловсролыг нэмэгдүүлэх чиглэлээр хуулийн дээр тодорхой зохицуулт хийж өгсөн учраас бол оюутан залуучуудын хувьд өөрсдийнхөө эрүүл мэндэд анхаарах нь боломж болцоо нь бол өргөн хүрээнд бол одоо бий болж байгаа. Тийм учраас залуучууд маань бас энэ сарын одоо аянда оюутан залуучууд маань идэвхтэй оролцох юм уу